Орхны хүндийн тангаан бүсийн төлхөөр шин төв хар хором хотын байршлын бүс бий болгох асуудлыг судалж санал дүгнэлт холбогдох шийдвэрийн төсөл боловсруулж танилцуулах үүрэг бүхий ажлын хэсгийн үйл ажиллагааны хүрээнд төг соёлын дурсгалт газар нутаг үнэт олдоруудыг хадгалан хамгаалах асуудлаар ажлын хэсгийн гишүүд болох улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Мөнхбат улсын хурлын гишүүн Баатар Билэг Тэмүүлэн байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ нар Архангай аймгийн Үгийн Нур сумын Үгийн Нурт ажиллаа. Үгийн нуурыг одоо хамгаалах цэвэрлэхтэй нэг асуудал байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ яг одоо энэ Үгийн нуураас одоо тал тал тийшээ нэг 50-80 км-ийн Арадус дотор одоо энэ Монголын газар нутгт төр байгуулагдсан 7-8 төрт улсын нийслэл байж, гүн нүгийн нийслэл уу тот байж, за Сян Бэ Жужааны талын 3 хэрэм, за тэгээд Түргийн одоо Бэлгэн хааных Уугрын хар балгас энд байж байгаа, хар хором байж, Кетаны одоо том хотын дашин жилэнгийн наан хар бухын гол дээр байж байгаа гэх мэтлэн юм. Тэгээ нөгөө гол мод нэг хоёр жаргалантын бугун одоо гүшүүний цогцлбор чулуун бомбгрууд гэдэг ингээд ер нь бол Монголын төрт одоо төрийн түүхтэй холбоотой төрт тулгуур төрийн одоо үүсэн байгуулагдсан төрт улсуудын бүх одоо түүхэн энд байна. Тэгэхээр энд бол нэгдүгээр зөвхөн Арханга байгалийн сайхан гэдгээр биш. Түүхэн аялал жуулчлал, байгалийн аялал жуулчлал хоёрыг одоо хослуулж хөгжүүлэх бол бүрэн боломжтой юм болж байгаа. Тэгэхээр бид нэр одоо энэ уулын араар ингээд мянганы замын хөвтэй төнгөлөөр орхон гол дэгүр гүүр тавиад Бацангал гээд их тамир өгсөд ингээд тамирын гол өгсөд ингээд явж байгаа нэг маршрут. Урдуур явж байгаа нь хар хорноор явж байгаа нэг маршрут байна. За араар бид нэр энэ үгийн нуурын араас үлзий тайрхан гээд одоо шууд хөвсгөлийн мөрөн рүү тавьж байгаа 120 км-ийн зам одоо ингээд явж байна. За одоо Цэнхэрийн гүүрнээс хойш шиврт дайруулаад доош хойд тамиртай холбох замын ажил бас явж байгаа. За энд одоо Түркийн Бэлгэн хааны зам гэж одоо Түркийн хөрөнгөөр баригдсан зам байна. Энийг энэ замыг ингээд бүр зүүн талаар гаргаад энэ хойд замтай мянганы замтай нийлүүлэх засгийн газар дээр одоо санал оруулаад явж байгаа. Тэгэхээр ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр энд бол энэ байгалийн аялал жуулчлал, түүхэн аялал жуулчлал хоёрыг хослуулсан яг одоо ийм бодлого. Өөрөөр хэлэх юм бол хөвсгөлч явсан бай, баруун аймгуудч явсан бай, бүх юм одоо ингээд энэ гурван замын маршрутаар энүүгээр дайрж гарах ийм одоо бүрэн боломжтой. Гишүүдийн зүгээс Үгийн нуурын хувьд ус хөрсний бохирдол, хар галууны нүдлээс үүдэлтэй загасны нөөц багасах, нуурын эрэг орчмын авт зогсоол, нийтийн ариун цэврийн байгууламж зэрэг байгаль болон хүний хүчин зүйлээс хамааралтай тулгамдаж байгаа асуудлыг хүнд хин зэрэгцээ зэнгэг усны сэлгэцийг сайжруулах зорилгоор орхон голоос их авсан хиймэл суугийн бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх шаарлалтаа гэдгийг онцлож байлаа. Улаанбаатарт хамгийн ойрхон аялал жуулчлалын ус нутаг хамгийн ойрхон нуурч байгаа тийм Үгийн нуур гад тийм 300 км цаашаа эрхэн цагаан нуур бол ингээд нэг 500-600 км болчих. Тэгэхээр эдгээрийн асуудлуудыг бид нөссөн жүсээгүйч нэг аялал жуулчлал ачаал зуны цагтаа хэмнэгдэх учраас энэ орчмынхын тогтцол болоод эд үтсийг сайжруул гадаглаад боловсон нойл болоод отолох цэгүүдийг байгуулах асуудал бол хамгийн чухал болчих. Тэгэхээр ингээд цаашдаа нөгөө нуур хамгаалах нэрслэлээс одоо аюулаас сэргийлэх нь болцоо үүсэж байна. Дүнчлэн аймгийн хэмжээнд ой хортон шавьтай тэмцэх ой хэрийн тэнцвэрт байдлыг хадгалахад шаарлагтай хөрөнгийг улсын төсөвт суулгах, шаарлаггүй уул уурхайн лицензүүдэд хинэ шалгалт хийх тодорхой арга хэмжээг авах, цэцэрлэг суманд орших булган уулыг дархан цаастай газар болгох асуудлыг авч хэлэлцлээ. Бид нар юу яая? Эрт 7 хоногт ажиллаж томлоод. Усны бохирдолтой холбоотой асуудал, усны газрын хамтаар ярьж, усны бохирдолтой холбоотой асуудал дээр шинжилгээ лабораторийн юмуд гаргах процесс юмуд явуулаад, тэрнтэй цуг бид нар усны бохирдлыг болон үндэсний орны нарийн шин эс саний тань ярьдаг нөгөө хогны асуудал энэ орчны бүхтлийн асуудлууд нөгөө төр отоглох иргэд дээрээ бодлох те нөгөө нойлны асуудлууд хогийн савны асуудлууд тэр 2023 оны төсөв дээр бас тодорхой хэмжээний тоо тусах юм бодлоо тусгаад оруулаад явах те. Орхны хүндийн хангаан бүсийн тулгуур нийслэлийн баримжаатай шинэ хар хором хотын байршлын бүсийн судалгаагаар нийслэлийн баримжаатай шинэ хот байгуулахад талбай, хөрс, гүний усны нөөцийн хувьд Архангай аймгийн Үгийн нуур сумын Үгийн нуурын 168 мянган га талбай хамгийн тохиромжтой гэсэн дүгнэлт гарсан байна.